жоглыг шударгаар шуурхай оройтой. Оргилцаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ хэлж байна. Арим дэргийн үзэгчтэй оргилцаг мэдээллийн хөтөлбөр жоглыг шударгаар шуурхай оройтой ажиллаж орон нутгад болж өнгөрж байгаа үйл ажиллагааны мэдээ сурвалжуудыг үзэгчтэнд орой бүр 18:21 цагийн мэдээгээр дамжуулан танилцуулдаг. Өнөөдөр болсон үйл ажиллагааны мэдээллийг та 21 цагийн мэдээгээр дамжуулан хүлээвч үзнэ үү. Онд 40 жилийн ойгоо тэмдэглэх гэж байгаа Эрдэнэт үйлдвэр бол за дэлхийд жишиг нийгмийн асуудлын хүрээнд одоо ажилчдынхаа нийгмийн асуудалд хандсан олон талт үйл ажиллагааг явуулдаг томоохон үйлдвэрүүдийн нэг юм аа. Одоогийн байдлаар Эрдэнэт үйлдвэрт 6000 орчим иргэн тогтмол ажлын байраар хангагдаж байгаа. За тэгвэл Эрдэнэт үйлдвэрийн удирдлагууд өнөөдөр уурхайчдынхаа нийгмийн асуудлын талаар зөвлөлтөх уулзалтыг зохион байгууллаа. Эрдэнэт үйлдвэр компани нь 2016 онд 31.2 сая тонн хөдөр боловсруулж 139,160.5 тонн цэвэр зэс агуулсан 598,517 тонн зэсийн баяжмал 3,577 тонн молибден агуулсан 5,173 тонн молибдений баяжмал үйлдвэрлэж боловсруулсан байдаг. Дотоодын нийт бүтээгдэхүүний 5%, экспортын бүтээгдэхүүний 11%, Монгол улсын аж үйлдвэрийн бүтээгдэхүүний 28%-ийг боловсруулж байгаа юм. Улсын болон орон нутгийн төсөвт сүүлийн 5 жилд нэг их найд 969.1 тэрбум төгрөгийг хоригдлуулж, улсын төсвийн 5-9%-ийг бүрдүүлжээ. Харин орон нутгийн төсвийн 80%, Булган аймгийн төсвийн 20%-ийг бүрдүүлсэн байгаа юм. За тэгвэл Эрдэнэт үйлдвэрийн удирдлагаас ажилчдын эрүүл мэнд, нийгмийн асуудалд анхаарч ажиллахаа мэдэгдэж, зөвлөгөөнийг зохион байгууллаа. Зөвлөгөөнд үйлдвэрийн 240 гаруй ажилчин албан хаагчдын төлөөлөл оролцсон юм. Энэ оны 1-р үйлдвэрлэлийн үйлдвэрлэл санхүү эдийн засгийн төлөвлөгөөт үзүүлэлтүүдийг давуулан биелүүлснээр компаний нийт ажилчны цалинг 10%-аар нэмэгдүүлэн олгож байгаа бол өнөөдөр ажилчдын нийгмийн асуудал, эрүүл мэнд, хоол хүнс зэрэгт анхаарах цаг болсныг энэ зөвлөгөөнөр илэрхийллээ. Үйлдвэрт ажиллаж байгаа 6000 гаруй ажилчдын нийгмийн асуудалд анхааран ажиллахыг удирдлагын багаас анхааран ажиллаж байгаа нь энэ юм а. За тус хамт олны нийгмийн хариуцлагын хүрээнд хийж байгаа томоохон ажлууд төлөвлөгөөний дагуу зохион байгуулагдаж байгаа бол түүний нэг нь энэ уулзалт зөвлөгөө юм а. Давид газрын хөвлийн байлгыг Тэр тусмаа Эрдэнэт явааны хөвлийдэх баялгийг олборлож, баяжуулж, болсруулж, экспортод гаргаж валют олж байгаа. За эннийхээ үр дүнд бид хүдрээ баяжмлаа мөнгөн тэмдэгт болгож үйл ажиллагааныхаа ажлыг, үйл ажиллагааныхаа зардлыг санхүүжүүлж, юуны өмнө өөрсдөө салин хөлс болгож баялгаасаа хүртэж байгаа. 17 онд та бид 3 сая орчим долларын судалгааны ажил, геологи агуулгын ажил хийхээр төлөвлөж байсан бол тэрнийг тал талаас нь ярьж 6 сая орчим болгож нэмэгдүүлсэн. Үр дүн чамлахааргүй байна. Тэр биднад нийгмийн харилцаа биелүүлж, бас гол бусад зүйлүүдэд хэрэгжүүлэх үндэс маань бүрдүүлж өгдөг Эрдэнэт үйлдвэрүүд нийгмийн харилцаа хамгийн сайн биелүүлдэг үйл жишээ улсын үйлдвэрийн нэг. Тэгэхээр энийг юугаар нотлох вэ гэхээр хамгийн гол үзүүлэлт бол улсын болон улсын төсвийн болон орон нутгийн одоо төсөлд оруулж байгаа бидний хор нэмэр тэргээрээ бүгддэг ёстой. Хамгийн гол нь Эрдэнэт үйлдвэрийн хөгжил дэвшил, Орхон аймаг Эрдэнэт хотын хөгжил дэвшлийн үндэс суурь байх ёстой гэж үзэж байгаа юм. Тиймээс Эрдэнэт үйлдвэрийн нийгмийн хариуцлага, Эрдэнэт үйлдвэрийн хөгжлийн чиг хандлага, компани ажилтнууд ахмад настан мэрэгжлээс шалтгаалах хөвчний улмаас хөдөлмөрийн чадвараа алдсан, хувь тогтоолгсон хүмүүсийн эрүүл мэнд, өнөөгийн байдал, цаашдын зорилт, уурхайчдын эрүүл мэнд, хоол хүнс зэргээр илтгэлүүд мөн тавигдсан. Эрдэнэт үйлдвэр нь 2017 оны эхний удирдлын байдлаар техник технологийн бүх үзүүлэлтээр 100%-аар үйлдвэрлэлийн төлөвлөгөөт даалгаврыг 100-аас дээш хувиар биелүүлж, эрчим хүчний зардалд 80 орчим тэрбум төгрөг, тээвэрлэлтэнд 20 гаруй тэрбум төгрөгийг төлбөрийг төлж улс орны эдийн засагт гинтээ хувь нэмэр оруулсан. Тиймдээч үйлдвэрлэлийн дараагийн 15 жил хөгжүүлэх үндсэн чиглэлийн хүрээнд 40 орчим жилийн үйл ажиллагааныхаа туршлаганд тулгуурлан Эрдэнэт явааны тогтцыг илүү судалж байна. Энэ талбарт нь амар цог
Цагаан нөхцөл байдлаас шалтгаалan үер усны дуудлага тасрахгүй байгаа бөгөөд за манай аймгийн хэмжээнд үерийн эсдэлт өртөх магадлалтай 450 гаруй үрэх байгааг онцгой айлын газраас мэдээлж байна. Эхинх нутгаар олон хоног халсан тул иргэд аж ахуй нэгж байгууллагууд үерийн одоо аюулаас урьдчилан сэргийлэх хэрэгтэй байгааг анхааруулж байна. За хилд халалт энэ сарын одоо сүүлийн үед дөрвөлжлөх төлөвтэй байгаа учраас гал түмрийн одоо аюулаас иргэд аж ахуй нэгж байгууллагууд сэрэмжтэй байхыг гинвэр сануллаа. 6-р сарын 20-ос 21-нд төв болон зүүн аймагуудын ихэнх нутгаараа 22-нд нутгийн зүүн хагастай 23-нд зүүн аймагуудын нутгаар бор орж дуу цахилгаантай салхи борооны өмнө төр зуур секундэд 16-аас 18 метр хүрч ширүүлсхийг онцгой байдлын ерөнхий газраас ирүүллээ. Мөн цаг агаарын байдлаас шалтгаалan үер усны дуудлага тасрахгүй байгаа ба ихэнх нутгаар олон хоног халсан тул иргэд аж ахуй нэгж байгууллагууд үерийн аюулаас урьдчилан сэргийлэхийг анхааруулсан юм а. Үүнтэй холбогдуулан аймгийн хэмжээнд үерийн эрсдэлт өртөх талтай 450 гаруй өөрөх байгааг нүүлгийн шилжүүлэх арга хэмжээ авч ажиллах талаар онцгой байдлын газрын хошууч Эрдэнбаяр инхүү ярьсан юм а. Ажилвэр одоо хаврын шаруулсны үеэрээс за зуны хур хурааны үеэрээс урьдчилан зэргийлэх зорилгоор Орхон аймгийн засаг даргын баталсан удирдамжийн дагуу онцгой байдлын газраас аль багс нар байна. Гэр ороолын хэсэг зам орон зүсний хойд эсгүүдээр үер усны айлаас үрдэн зэрэглэх чиглэлээр удирдамж шалгалтыг зохион байгуулж явуулдаг байгаа. За энэ ажлынхаа үрэнд өнгөрсөн одоо 2017 оны хаврын хугацаанд одоо гэр ороолын хэмжээнд үерийн 70 суугшуудаг шинээрийг сэргээн зөвлөх, цэвэрлэг арга хэмжээг орон нутгийн одоо аймгийн хотын зэрэгчийн албатай хамтарч зохион байгуулсан. За энэхүү арга хэмжээний хөврээнд одоо зөвхөн гэр ороолын хэсэгт нийт одоо бараг 7 км боёо 7000 метр эртэй газрыг одоо сэргээн зэрлэх за одоо 5 км газрыг үндсэндээ бараг шинээр хийх ажлуудыг зохион байгуулж ажилласан байна. Мөн үер усны аюулын үед аюулаас хамгаалах уламжлал аргыг ашиглан эрүүл мэнд амь нас эд хөрөнгө аврах хамгаалах бэхлэгээ хийх того хөмөрөх хүүхэд жирэмсэн их өндөр настан хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийг аюулгүй газар байлгах ойр байгаа өндөрлөг гарч тэндээ хүлээх цахилгаан хэрэгслийг хүчтлээсэн салгаж усархаг үргэлжилсэн хүйтэн бороотой үед болон аадар мөндөр орж байхад мал хариулах эрэлт явах аян замд гарахыг хойшлуулах өрх гэрт гарсан хохирол болон өөрт байгаа мэдээллийг холбогдох байгууллага эрүүл мэнд онцгой байдал нутгийн захиргаанд мэдээлэх бусдад хүргэх гол мөрөн үертэй үед усанд орох гол гатлах зугаалах аж ахуйн үйл ажиллагаа эрхлэхгүй байх загасчлах мал услах туухгүй байхыг анхаарах хэрэгтэйг мэрэгчлэн онцлж байна юм а. Ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын амралт эхэлсэн энэ үед за номын сангууд өргөтгсөн цагаар ажиллаж байгаа хэдий ч ном унших хүүхдийн тоо хайрцангуй буурс үзүүлэлтэй байна. Ном бол ертөнцийг харах цон хэмээн монголчууд үздэг. За энэ утгаараа номын одоо сангуудаар олон төрлийн номыг сурагчдын болон олон нийтийн хүртэл болгож байдаг. Тэгвэл захин ертөнц хөгжийн хэрээр хүүхэд багчууд ялангуяа өсөр үеийнхэн ном унших хандлага буурсан гэдгийг мэржлийнхэн хэлж байна. Эцэг эхчүүд хүүхдийнхээ чөлөөтэй цагийг зөв боловсон өнгөрүүлэх тал дээр анхаарч цагийг үр бүтээлтэй өнгөрүүлэхин аж холбогдлын нэг бол ном унших хэмээн ярьдаг лээ. Захим орчны зохисгүй хэрэглэн мэдээллийн хит их урсгалд автах зохисгүй мэдээлэлтэй тархна таны хүүхдийн анхаарал төвлөрүүлэх чадварыг доройтуулж сурах явцыг удаашруулж бодит бос мэдээлэл авах ухуулга мохруулгад автах эрсдлээс гадна захим орчинд хит олон цаг өнгөрүүлэх нь биеийн болон сэтгцэн эрүүл мэндэд олон сөрөг талтай байдаг юм а. Тэгвэл захим ертөнц хөгжлийн хэрээр хүүхэд багчууд өсвөр үеийнхэн номтой нөхөрлөх нь багассан гэсэн хандлага ажиглагддаг бөгөөд аймгийн номын төвөр жилдээ 8,000 хүн шинээр карт нийлгэж давхарсан тоогоор 75,000 хүн үйлчлүүлж 136,000 номыг олгодог байна. Хүүхэд өсвөр үе гэхэл бид нар хүүхдийн танхимдаа болохоор 8 дугаар ангиас доош буюу 1-ээс одоо 1-ээс 7 дугаар ангийн хүүхдүүдийг хүүхдийн танхимдаа хүлээж авдаг. 1-ос нь өсвөр насныхан тий. Аа тэгээ нийтийн танхимд болохоор 8 дугаар ангиас дээш буюу насан төв гэсэд оюутан юм хүмүүс үйлчлдэг байгаа. Хүүхэд 1-2-оороо ирж ном уншихаас илүү бид нар мас их хамарсан хүүхдэд ном нь дуртай болох ном унших сонирхлыг төрүүлдэг мас их хамарсан олон төрлийн ажил тий хийх шаардлага бий болдог. А энэ яг гэхээр багштай нь ярьж ангиар номын сан суулгах сургах. А тэгэл ангиар нь авчирч номын тухай тойм яриа хийх. Манай номын сангийн хэмжээнд бол цахим номын сан бий болгох
асуудал байдаг. Гэхдээ цахим орчин гэхээр бид нар цахимаас яг одоо энэ номоос авч байгаа мэдээллийг бол бид нар хүүхдүүд л авч чадахгүй ойлгомжтой шүү дээ. Цахимаас ямар мэдээлэл авдаг бид нар мэднэ тий. А номноос ямар мэдээлэл авдаг бид нар мэднэ. А тэр утгаараа би энийг цахимаас мэдсэн энэ бол байдгал нэг зүйл шүү дээ гэдэг ойлголт бол одоохондоо энэ манай өсвөрийн хүүхдүүдэд бол маш А тэр цахим одоо номын санд бид нар өнөөдөр энэ судалгааг бид нар яаж гараа өгөхөөр номын санд өнөөдөр ирээд одоо өглөөний 9 цагаас оройны одоо өдөр хичээл ортлоо нэг 3 цаг суудаг тий. А тэгээд дээрээс нь орой хичээл зарчаал бас 6 цаг хаахад нэг 2 цагийн хэмжээтэй суудаг. А энэ хэмжээ минь багасад байгаа байхгүй юу? Яг түр нэг хүүхдийн суудаг бүр ортоос алга болохгүй ма гэхэд энэ юу та нөлөөтэй хөөр л ёстой нөгөө цахимтай нөлөөтэй ахлах гэж байна даа. Тэрний шуурд нь одоо баг манаа намын санч чи цай уугаач явж баг цайгаа уугаач гэд тийм хэмжээ суудаг хүүхд байсан. Одоо бол тийм хүүхд одоо бас жоохон багассан. Энэ нь болохоор юутай холбоотой гэхээр ёстой нөгөө та нар хэлдэг цахим одоо гадар байгаа янз бүрийн тоглоомтой холбоотой. Эцэгчүүд бол ерөөсөнд тэгэл ирэх юм биш нэ. Хүүхдээ ном уншуулах гэсэн ном уншиж өгдөг байгаад тэр ерөөсөнд тэр компьютерийн цахим ертөнцөөр Ярн эцэгчүүд гэж л над бас яад. Тэгэхээр ямар ном уншаад амтанд оруулах вэ? Зөвлөгөө мөн үлгээ авах. Тэгэхээр ном уншихаас бол ч гэсэн өргөн л дөө. Тэгээд юу гэж л юм агуул гэж хэлэхээс тий. Тэгээд нэг мэрэгэн үг нэг алдартай Италийн зохиолч нэг мэрэгэн үг хэлчихээ. Тэхүү. Одоо жишээ ном уншаа хүн яг өөрийнхөө амьдралаар амьдрдаг байхгүй юу? Тий. Дорж юм дулмаа тэгээд яг өөрийнхөө амьдралаа ном уншдаг хүн бол Миний мэн дээр үнс номоо амьдлаар амьдарч байгаа. Тэргээр л аах. Миний үзэл бодол бол одоо энэ цахим орчин хөгжсөн болохоор хүүхдүүд бас хитрхийн тэнд рүүгээ орчоод одоо бүх юмыг интернетээс авах гад одоо бас нэг ном унших тал дээр багассан одоо их бэлэнчлэг сэтгэлгээтэй болцсон болоо гэж бодод. А PC тоглоомын талаар бол бас жаахан PC тоглоомын газар жаахан жарчмтай бас цагийн хуваарьтай бас ямар хүүхдүүдийг хизээ тоглуулах уу гэдгээ бас жаахан тийм үзэл бодлоор өөр өөр хандах болоо гэж Би бол ер нь манай эмээ Монгол хэл уран зохиолын багш. Тэгээд ер нь бол ном их уншихыг бодож байгаа. Тэгэл ер нь уншлаа. Цахим орчныг зөв хэрэглэх хэрэгтэй. Цахим орчноор бол өөртөө хэрэгтэй мэдээллийг л авах хэрэгтэй. Номноос ч гэсэн тэрийг бас хангалттай авч болно гэж бодсон. Одоо энэ уншилт энэ багтчихсан шүү хүмүүс ер нь. Тэгээд амралт байр одоо хөдөө сайхан зовсонд амралт хүсэлтэй байгаа. Тэр үед нь ч хөр яг унших асуудыг зохион байгуулж амралтын газар мөн хэрэгцээ юм зохион байгуулдаг юм бол аялалж уустаар өнгөрдөг болов яадаг бол энэ ном унших яг зохион байгуулж байгаа сайн мэдэхгүй байна. Тэндээс янз янзын юм их олж үзвэл хүмүүслийн доголдолтой юм гараад байгаа юм биш үү бодоод байгаа шүү. Тэрнээс эрнэ хүмүүстэй молж үзээ сайн сайхан бодоод байгаа юм төдийлэн байгаа юм уу да. Ном унших хуучраа тэндээс янз янзын усуудын үзэл бодлын одоо төөрөлдөөр зарим нь одоо янз янзын бодоод байгаа юм биш үү гэж бодоод байна шүү дээ. Ном уншсны ач холбогдол таны хувьд Гото ном уншихдаа хүн оюухан гэж ном хичнээн уншин төдий чанал хүн одоо юм сэтгэнж бодож ажил хэрэгч болж одоо адгийн ахын суух дэвчээр доодно шүү дээ. Ном уншин дэвчээр гэдэг нь тэгээд одоо ном уншиж чадахгүй юм уу сууж чадахгүй нэг ном өргөдөөд гараад явчихсан шүү дээ. Тийм үү ном унших бол маш их ашигтай. Энэ тал дээр ер нь бол бас буруу юм байна. Дандаа ингэж фэйсбүк ухаал, ютубер дуу сонсол тэгэл тэрний оронд сайхан ном уншвал тархинд нь ч гэсэн хэрэгтэй шүү дээ. Одоо тэг амьдралтан хэрэгтэй. Тэгээ одоо юу ч хиймээр юм те. Өөрөө сайн ном уншдаг болохоор сайн хэлж мэдэхгүй ма. Хөгшчүүд мөгшчүүд одоо аав ээж нэрээс ахуулаад ном сайн унш гэдэг дээ. Тэгэл ер нь нэг тийм өргөн сэтгэхүйтэй болно. Нөгөө хил ам нь сайн хөгжсөн. Тэгээд ер нь айгүй хурдан сэтгэдэг болдог. Ном уншиж байвал цаг дэмий зүйлд зарцуулагдахгүй компьютер ашигласнаас хялбар байдаг ба ном уншиж байна гэдэг нь элдв дугаарлал төгжрэг багасгаж хийх оосон сэлгүүцэхгүй машин барьж агаар бохирдуулах зэрэгээр ном уншихын ач тусыг сануулсан байдаг. Тэр тусмаа багасаа ном шимтэн уншиж дадал болгож сурвал цаашдаа хэвших хандлагатай байдаг юм а. Ном уншиснаар хүрээлэн буй орчин хүмүүсийн илүү ихээр ойлгож хардаг болох бөгөөд хамгийн чухал нь өөрөө өөрийгөө таньж мэддэг мөн таны эрүүл мэндэд тустай Ном унших нь эргэн тойронд эргээр нөлөөлдөг хүний харилцааг хөгжүүлэх ярих авьяасыг сайжруулж амар амгалан бий болгодог талаар номын төвийн хүүхдийн танхимын номын санч энхүү ярьжлаа. Хүүхдүүд ном уншсанаар хүүхдийн хэл ярианы хөгжил сайжирна. Аа тэгээ үг үсгийн алдаа багасч одоо нэг сэтгэн бодох чадвар нэмэгдэнэ. Тэгээ цахим ертөнд гадуур тоглоомын газрууд их нэгдсэн ч гэсэн одоо
бага ангийн хүүхдүүд 1-с 5 дугаар ангийн хүүхдүүд ер нь номын санд их ирдэ штэ. Тоглох нь их бага. Тэгээд жаахан том ангид ороод 6, 7, 8 ороод ирэхээр ер нь их хүүхдүүдний цоо цөөрөө явцдаг. Тэгэхээр тэр жаахан томроод ирэхээр л PC тоглоомын газраар их үйлчлүүлд юм болов уу гэж би боддیں۔ Хүүхдийг номон дуртай болгохын тулд яг эцэг эхчүүд яг ном худалдаж авч өгч байна. Ном худалдаж авч өгөхөөс гадна өөрөө хүүхдтэйгээ зүг ном унших хэрэгтэй. Мөн хүүхдэд үлгэр ярьж өгөх ном уншиж өгөх нь тэдний тархины хөгжилд сайнаар нөлөөлдөг. Балчир хүүхдэд чангаар уншиж өгснөөр тэдний дэлхийн ертөнцтэй танилцах сонирхлыг нэмэгдүүлэх бөгөөд өөрсдийгөө болон бусдыг ойлгож сурахт нь тусалдаг байна. Түүнчлэн зам муутай байсан ч хамаагүй хүүхдийнхээ ирээдүйн төлөө таны хийж чадах хамгийн чухал зүйл бол хүүхдэд тэмэрч хайраа илэрхийлэхээс гадна телевизэр үзхийг нь багасгаж оронд нь өдөр бүр чангаар ном уншиж өгөх эсвэл үлгэр байнга сонсгож байх хэрэгтэйг мэрэгчлэн онцлж байсан юм а. Өнөөдөр улсын хурлын гишүүн баасан хөө хэвлэн баг гурал зарлаж орон нутгийн хэвлэл мэдээллийн байгууллагын сэтгүүлчд хандан мэдээлэл хэлээ. За тэрээр хэвлэлийн урлын үеэр Эрдэнэ төлөврийн 49% төр хугацаагаар эзэмшиж байгаа учраас төр бол 100% одоо бүр мөсөн аваагүй гэдгийг аль биесээр мэдэгдэж байна хэмээн энэ хурлын үеэрээ онцлсан юм а. 2016 оны сонгуулиар манай аймгийн 47 дугаар тойрогт Монгол Ардын хувьсгалт намаас нэр дэвшиж ялалт байгуулсан улсын хурлын гишүүн Баасан Хүү тойрогт ажиллахаар Эрдэнэ хотод ирлээ. Тэрээр энэ үеэрээ хэвлэлийн хурал зарлаж Эрдэнэ төлөврийн 49% төр мэдлэлтэй төр хугацаагаар авсан тогтоол гарсан гэж мэдгдсэн юм а. Яг бодитоор бол энэ Эрдэнэтийн чинь бол Ардын нам авчилсан намын бүлгэллүүд авсан. Та нарыг хэрвээ санджаа бол сангийн сайдаас нууцаар худалдаа арилж хийх нэгж байдгүй. Тэгээд энэ чинь 450 сая долларын хилцээрийг зүгээр нэг хоёрхан сарын дотор ч юм уу нэг жилийн дотор ч юм уу шийдчихдэг юм биш. Тэгэхээр би зүгээр яг баттай өнөөдөр хэлэхэд бол сая улсын хурлын тогтоол гарсан 49. Энэ бол төр давах тогтоол биш. Төр авах тогтоол ойлгочих. Төрийн мэдлэлд төр авч байгаа тогтоол. Өнөөдөр яагаад би нэг онцгойлон хэлчихэе гэвэл өнөөдөр та нар хэрвээ санаж байгаа бол Монгол банк хөгжлийн банкнаас авсан мөнгөнд суутгаж хилэлцээр хийгдэг л тогтоол байна шүү дээ. Тэгээ банкнаас хэрвээ хүн мөнгө авсан бол яадаг юм? Буцаагаа төлнө шүү дээ. Төлчих юм бол хилэлцээр зогсно гэсэн үг. Төлчих юм бол эсвэл төлсөн хэмжээгээрээ тодорхой хувьд нь үлдэнэ гэсэн үг. Ийм л юм байна шин. Тэгэхээр ийм жижиг өнөөдөр манан бүлгэлд тавиад тэрийгэ өнөөдөр гавья агуулсан юм шиг ярьж байгаа нь утгагүй. Эрдэнэ төлөвлөр компанийг төр давах тогтоолыг гарсан хэдий ч энэ нь зөвхөн үйлдвэрийн талгаруу хувийг төр авах тогтоол юм. Альва тогтоол нь хуульд суурилсан байдаг учраас шүүх хурлаар унах ёсгүй. Хууль хуучирдаг учраас энэхүү тогтоол нь хүчингүй болох магадaltaа гэдгийг иргэд анхаарах хэрэгтэй хэмээн улсын хурлын гишүүн Баасан Хүү мэдгдсэн юм а. Сүүлийн жилүүдэд манай орны хувьд цөлжилт нь хөндөгдөх асуудлуудын нэг болсон. Цөлжилт хуурай бүс нутгийн уур амьсгалын өөрчлөлтөөс үүдэж байгалийн үзэгдэл хамаарах боловч за орчин үед хүн төрөлхтний буруу үйл ажиллагааны улмаас болж байгаа үзэгдэл за дээр нь дэлхийн дулаалаас шалтгаалж байгаа гэдгийг мэрэгчлэгчтэнүүд анзалж байна. Цөлжилтэн урамлаар бүрхэгдсэн газар үржил шимгөө болон хувирах үзэгдлийг хэлэх бөгөөд ургамлан бүрхөвчгөө болсон газар нь яванда цөлийн уур амьсгалтай болох төлөвтэй байдаг юма. Цөлжилтийн үйл явц нь орон зай цаг хугацааны туршид хувьсан өөрчлөгдөх янз бүрийн хүчин зүйлээр тодорхойлогддог. Энд хүн амын өсөлт, нийгмийн засаг, улс төрийн олон улсын худалдааны зэрэг дам хүчин зүйлс болон газар ашиглалтын хэлбэр, уур амьсгалын өөрчлөлт зэрэг шууд хүчин зүйлс багтдаг байна. Орчин үеийн цөлжилтийн асуудал нь байгалийн хязгаарлагдмал нөөцийг зохисгүй ашигласнаас үүдэн нөхцөл байдал уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөгөөр улам даймжрах хандлагатай болоод байгаа юм. Аймгийн хэмжээнд 2017 оноос хойш цөлжилтийн өрсөн сэргийлэхийн тулд авто зам дагуу ногоон зурвас байгуулах олон ажил зохион байгуулснаас сүүлийн байдлаар 3 замын уулзвараас вокзал хүртэл 4 км замд 4-6 гинэтэйгээр мод тарьж уртын гол баг дагуух авто замын хоёр талаар 1.3 км газарт 1 гинэ мод тарих ажил хийгдсэнийг мэрэгчлэн хэлсэн юм. 2012 онд манай Орхан аймагт 18 дэхт цөлжилтийн судалгаа бол хийсэн байгаа. За энэ судалгаа 5 жилд нэг удаа хийдэг. Энэ судалгааг 5 дахь жилийн судалгаа бол энэ жил хийгдэн. За энэ 7 сарын төлөвлөөр нөө ихэр хийгдэх баг. За тэгээд
Яг 12 онд судалгаа авсан тэр цэгүүд дээр олж дээж авч хөрсний бол урамтлын судалгаа бол их юм байгаа. За тэгээ 12 онд авсан судалгааны дүнгээр за манай аймгийн тухайн одоо бүсүүд дээр ингээд дундж урамтлын бүрхөвчийн хэмжээ бол одоо 1 метр квадрат талбайд 85% урамтлтай гэж тооцогдсон байна. За тэгээд хөрсний чанар бол ялтмагийн агууламж бол 5.2 гэж гарсан байна. За энэ бол маш өндөр тоо. За манай Монгол улсын хэмжээнд хамгийн дээд био ялтмагийн агууламж өндөртэй хар шаврын хөрс бол 8% агууламжтай байдаг. За манайх бол 5%. За тэгээд говийн бүс нутгуудаараа яваад эхлэхээр бол 2% дээр түүнээс бага гэд ер нь бол хөрсөн төх ялсангийн агуулмын хэмжээгээр бол бас голчл тодорхойлдог байга. Аймгийн хэмжээнд сүлжилтийн судалгааг 5 жилийн нэг удаа хийдэг бөгөөд энэ жилийн хувьд сүлжилтийн судалгааг 7-р сарын эхээр хийгдэх бөгөөд 2012 оны аймгийн сүлжилтийн судалгааг үзүүлэлт тус бүрээр нийт 18 цэгт 10 см 10-аас 13 см 30-аас 50 см тутам сүлжилтийн мониторингийн судалгаа хийсэн байна. Судалгаагаар хөрсний өнг хар хүрэн талбайн чиг 10.9 байсан бол голох зүйлийн ургамлын том хялгана цагаан төрөө ширэг бийлэг өвс дааган сүүл зэрэг байгаа бол ялсамгийн агууламж хамгийн их нь 523% хөрсний гадаргата агуулагдж байгаа нь шим тижээлээр баялаг хөрс гэдгийг харуулж байгааг мэрэгчлэн онцлсан юм а. Сүлжилт үүсэх хүний шууд нөлөөнд эмзэг ба элэгдэл эвдрэлд өртөмтгийн нутгийг газар тариаланд ашиглах бэлчээрийг талхлах модлог ургамлыг гол төлөв төслийн зориултаар огтлох бэлчээрийг сэргээх ан агних газар тариалангийн газрын хэмжээг тэлэх зориудаар түүмэр тавих хөрсний бүтцийг бүтцэн голдрлыг өөрчлөх зэрэг усны нөөцийг зохисгүй ашиглах давсархах хөрсөнд услагаатай газар тариалан нэвтрүүлэх зэрэг үйл ажиллагаа ордог байна. Гоо сайхны салонны өсчин болон гоо сайхан маникюр, зам гоо сайхны бүх төрлийн бүтээгдэхүүн, тура бүтээгдэхүүний үйлчилгээг үзүүлдэг байнамаа. Өсчтийн тухайд бол мэрэгжлийн чадварлаг хамт олон бүрдсэн. За энгийн болон гоёлын тарилтаас ихсүүлээд шулуун бурчгар химийн баталгаа гарган хийж байна. За мөн бүх төрлийн өнгө багах, үсний сор тавих үйлчилгээг үзүүлнэ. Үс үнэлтийг зогсоох эмчилгээ болон зам урт ус залгах зарах үйлчилгээг мөн үзүүлж байгаа юм. Дээрх бүгд одоо өсчтийн үйлчилгээ манд шин мэрэгжлийн гоо сайхны чанартай бүтээгдэхүүнийг ашиглаж та бүхэнд хүргэлээ. За оюу салоны гоо сайхны бүтээгдэхүүн үйлчилгээг та бүхэнд өргөжлүүлэн танилцуулъя. Гоо сайхны тухайд хэм бол хүчил төрөгчтэй аппарат болон хүчил төрөгчтэй лазер аппарат үйлчилгээг үзүүлж байгаа. За хүчил төрөгчтэй аппарат нь булчин чангалах үйлчилгээ бол эмдүүдэх массаж, арьсны дисийг одоо сэргээх зэрэг массажийг хийж байгаа л. За мөн одоо батга идэ дөрөвслийг аппаратаар арьсны гүнээс оруулж цэвэрлэх үйлчилгээг үзүүлж байгаа. За хүчил төрөгчтэй лазер аппарат нь бол одоо батга болон үрчлээ, сэвх арилгах, за мөн хатрын улаан арилгах. За хүмсгний шивээс болон бүх төрлийн биеийн шивээсийг арилгах үйлчилгээг үзүүлж байгаа. За гоо сайхны үйлчилгээний тухайд гэх юм бол мөн биеийн илүүдлүүс авах пикиний их үйлчилгээ, булган, торгон сором ус суулгах, за чих цоолох болон хүмсг, шивэх, засах зэрэг үйлчилгээг үзүүлж байгаа юм а. Оюу салоны тухайд бол олон жилийн турш эрдэнэ тоттой үйл ажиллагаа явуулж байгаа. Сүүлийн үед бол турах бүтээгдэхүүн бас борлуулж хэрэглэгчдийн бас сэтгэлийг дааж авсан. Тэгэхээр турах бүтээгдэхүүний тухайд гэх юм бол барьцаал үсгийн хүний биед сөрөг нөлөөгүй. За хүний биеэс бол хоримтлогдсон өөхийг шатаах, хүлс гадагшлуулах, богино хугацаанд үр дүн үзүүлэх бас барьцаал үсгийн турах бүтээгдэхүүнийг борлуулж байгаа. Тэгэхээр сүүлийн одоо үед бас Малайз улсын шинэ бүтээгдэхүүнийг оруулж ирсэн байна. Энэхүү бүтээгдэхүүнийг та бүхэндээ танилцуулъя. За энэ бүтээгдэхүүн маань бол Малайз улсын эко бүтээгдэхүүн, Инзум гэдэг нэртэй энэхүү бүтээгдэхүүн байна. За тус бүтээгдэхүүн маань яадаг вэ гэхээр одоо нийт бол 88 төрлийн ногоо болон жимсний найрлагатай хүний биед хор нөлөөгүй Малайз улсын эко бүтээгдэхүүн байгаа юм аа. За тус одоо бүтээгдэхүүн маань бол
хүний бие тоор нөлөөгүй илгийг өөхөлхөс сэргийлэн илгийн үйл ажиллагааг сайжруулна, цогтурал хундаанаас илгийг хамгаална. За мөн 7-10 кг турна. За ганцхан жин хасах гэхгүйгээр жин нэмэхэд хүртэлгүй бүтээгдэхүүнийг хэрэглэх боломжтой юм байна. За мөн даралт тогтворжуулна, ходоод эдсний үйл ажиллагааг сайжруулна, толгойн өвдөлт арилгах нь батгал, сэвэх, мөсөө толгоб зэргийг арилгах гэж маш олон давуу талыг үзүүлэх энэ хүүд одоо шин эко эрүүлчлэн турах бүтээгдэхүүнийг оюун салоноос та бүхэндээ танилцуулж байна. Маникюр үйлчлэхний тухай гэх юм бол шүлэн болон гель хүмүүс хийж байгаа Америкийн гель бодгаар энгийн болон загварын бүх төрлийн бодол цацалтуудыг хийж үйлчлж байна. Өгөр 21 цагийн мэдээ өндөрлөж байна. Үзэгч таны маргааш ажил үйлс амжилт хүсье. Мэдээллийн хөтөлбөрийн төгсгөлд та энэ өдрийн 20 цагаас маргааш өдрийн 20 цаг хүртэлх хоногийн цагаараа мэдээллийг хүлээвч үзнэ үү.